Эмэгтэй хүн байхын аз жаргалаар бэлгэж явж байгаа бүсгүүчүүд олон байгаад би итгэдэг, бүрч олон болоосаа гэж хүсдэг. За бас эм биеэр энэ орчлон туулахын ажлыг эдэлж яваа бүсгүүчүүд ч гэсэн байгаа би мэдэрдэг. Тэднийг бодхоос өрөө мөрчээдэг тий. Эмэгтэй хүнд зовлонгийн мэдрэмжийг өгч сэтгэлийн нүтгэж байгаа хүмүүс зөвхөн эрэгтэйчүүд байдаггүй. Эмэгтэй хүнийг хүүсний онцлог оронд орд үзэх, хамгаалахгүй байх, тавлах, муугийн дуудах ч юм уу тий. Энэ үйлдэлүүдийг гаргаж байгаа хүмүүсийн талаас илүү нь эмэгтэйчүүд өөртөө байдаг. Эцгийн эрэгт ёсны гажууд үзэл санааны тээгчт нь эмэгтэйчүүд бид өөртөө болчихсон. Энэ буруу сэтгэлгээ нь өөрсдийн маань оюун санааг гимтэйж байгаа бид нар өөрснөө өнөөдөр хохирогчинж болчиход байна л да. Тэгэхээр өнөөдөр эмэгтэй хүнийг эмэгтэй гэдгээр нь төрий барьж, түрмгийлж, дээрлэхж, бие махбод, оюун санааны хүчрхийллийг бичлэн үлдэж байгаа хүмүүсийн ихэнх нь яг эрэгтэй хүмүүс байж болно тий. Гэхдээ энэ ирчүүд харь гаргаас ирчээгүй. Ийм үзэл бодолтой анхнаасаа төрчөөгүй. Эмэгтэй хүнийг үл хүндэлдэг, үл үнэлдэг, үл тоодог ирчүүд бүгдээрээ их хүнээс төрсэн. Юурээс эмэгтэй хүний өгсөн хүмүүжлийн бүтээгдэхүүн байгаа. Ер нь бол жаргалтай хүн бусдыг зовоодгүй шүү дээ. Харин зовлонтой хүн л бусдыг зовоодаг. Зовлон удамшдаг тий. Тэгэхээр бусдыг зовоож байгаа энэ хүмүүс зовлонгоо хинээс анх яаж халтааж авсан байх вэ гэж бид нар бодож үзтгүү. За эцэг нь одоо тижээг хамгаалах үүргээрээ гэрийн бараа хардггүй гал голомтын эмэгтэйчүүд мандаг уламжлалтай орнуудад болохоор хүүхдийн гол хүмүүжүүлэгч нар нь дандаа эмэгтэй хүмүүс байдаг. Ээж, эмээ, эгч тэ эсвэл одоо яасал цэцэрлэг багийн багш нарт ихвчлэн эмэгтэйчүүд байгаад байдаг. За Монгол ч гэсэн ийм хүмүүжил төлөвшлийн хэм маягийн бүсд ордог. За өрх толгойлж ганцаараа хүүхдээ хүмүүжүүлж байгаа Монгол ээж нарын тоон нөхөртөө ээж нараас олон байгаа шүү дээ тий. Тэгэхээр Монгол ирчүүд бол ер нь Монгол ээжийн бүтээл, Монгол эхийн оюуны хөдөлмөрийн үр дүн. Аа Монгол эмэгтэйчүүд ч гэсэн бас Монгол ээжийн тавтамж хувилбарууд байгаа. Тэгэхээр зэрэг энэ үр дүнг дээд зэргийн байлгахын тулд Монгол их хүн та бид өөрийн сэтгэл оюунаа яаж хөдлөх юм бэ гэдэг асуудал гарч ирнэ. Ир нөхөр, хайртай ирчүүд, төрүүлсэн хөвгүүд, нийгмийн эрэгтэй гишүүдээр хүндлүүлж, хайрлуулж, харилцан ойлголцохын төлөө те ирээдүйд биднэрийн охин үрс, аз жаргалтай, бүрэн эрэгтэй, үн цэнтэй эмэгтэйчүүд байхын төлөө өнөөдөр бид нар юу хийж чадах юм бэ? Та жаргалтай эмэгтэй байхын төлөө яг одоо юу хийж чадах юм бэ? Та өөрийнхөө сэтгэлгээнд цуусан эмэгтэй хүний талаарх буруу хөтөлбөрийг эвдэж шинэ код суулгаж чадна. Нөгөө агуу найруулагч Пражанов хэлсэн байдаг шүү дээ. ертөнцөөс би хайраараа хариугаа авнаа гэсэн шиг те. Буруу тогтолцооны эсрэг та өөрийнхөө жаргалаар тэмцэж чадна. Тэгэхээр зүрхний үйлрэл цомог бол танд эмэгтэй хүний жаргалын түлхүүр утга болох те. Цаг хугацааны зөвшөөрлийг өгнө гэсэн үг байхгүй юу? Эмэгтэй хүний амьдралын мөчлөгүүдэд цаг хугацаатай эвлэрэх энэ эвлэрлэлээр дамжуулаад өөрийнхөө гадаад үзмж, дотоод өгөгдөл, насны онцлог, хүүсний өрмөц чанаруудаа хүлээн авч үнэлж хайрлах зөвшөөрлийг өөртөө өгнө гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр цаг хугацаа гэдэг зүйл чинь бидний гадна талт биш, бидний биеийн дотор сэтгэлд минь, сэтгэлгээнд минь оршиж байгаа. Тэгэхээр бид нар энэ зүрхний удирдал цомгороо дамжуулаад бие махбодтойгоо эвлэрнэ гэсэн үг. Биеийн доторх цаг хугацаатай эвлэрнэ гэсэн үг. Бидний эс болгоны дотор тасралтгүй, агшинц зогсохгүй одоо цохилж байгаа тэр цаг хугацаатай бид нар эвлэрнэ гэсэн үг байхгүй юу? Үүнийг л хэрвээ бид нар хийж чадах юм бол жаргалтай байж чадна. Бид нар ямар ч нөхцөлд, ямар ч насандаа өөрийгөө одоо хамгийн жаргалтай байлгах энэ зөвшөөрлийг өгч чадах юм бол аз жаргалаа удамшуулж, дамжуулж өгч бас чадна гэсэн үг. Тэгэхээр зэрэг өнөөдөр та цаг хугацаагаар дамжиж өөртөө жаргах зөвшөөрлийг өгнө гэдэг бол ганцхан өөрийнхөө төлөө хийж байгаа зүйл биш. Жаргалаа өвлүүлж өгч гэр бүл хүүхдүүд улмаар хүүхдүүдийн чинь цаашдаа бүтээн байгуулах гэр бүлийн эзэнт гүрнүүдийн мандал бадрлын төлөө хийж байгаа зүйл. Тэгэхээр ээж бүр өөрийнхөө жаргах эрхийг хүлээн зөвшөөрдөг бол гэр бүл бүрт эвлэрэл хүлээн зөвшөөрөл дүүрэн байдаг бол хүн төрөлхтөн тэр чигээрээ уулна жаргалтай болох боломжтой байхгүй юу? Хүн төрөлхтний төлөө одоо таны хийж чадах зүйл бол ерөөсөө л энэ юм байна. Жинхнээсээ жинхэнэ утгаараа жаргалтай байх. За ингээд зүрхнийхээ улирал бүрт туйлын жаргалтай байхыг би танд үнэн голоосоо хүсэж байна. Та цаг хугацаатай тэмцэж насаа барах биш, харин эвлэрэл дунд жаргасаар жаргах болно. За би энийг мэдчихээн итгэж байна. Би тодоос тод харж байгаа шүү. Та ч гэсэн өөрийнхөө жаргалыг олж хараарай гэж хүсэе.